Сайн бацгаана уу энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 3 дахь дугаар маань эхлэх бэлэн болсон байна. Би сургуультай номын сангийн нэг өрөөнд байгаа болохоор бас итгэж чангарч болохгүй байна. Тэгээд мэдсэн боломжоор ярий. За өнөөдөр миний ярих сэдв болохоор юу байгаа? Бичгийн тухай би өнөөдөр ярина. За тэгээд өмнө нь нийт 2 дугаар хийсэн байгаа. Тэгээд одоо 3 дахь дугаар, энэс хойш дахиад 2 дугаар байгаа. Тэгээд өмнөх 2 дугаар дээр болохоор топик өгөхийн өмнөх бэлтгэл мөн топикийн CG буюу бичгийг хэрхэн бичих. Тэгээд өнөөдөр болохоор техникийн буюу сонсох дээр ажиллах тухай гэдний 3 дугаар бэлэн байгаа. Тэгэхээр өмнөх 2-ыг үзмээр байл та YouTube аккаунтаар цацаагүй гэж үтээ топик бэлтгэх гэж байгаа юм бол үзэх бүрэн боломжтой байгаа. За өнөөдөр миний ярих зүйл болохоор техник байгаа. За техник хийхин тулд хамгийн ихэнд анхаарах зүйл маань сууж сурах байгаа. Тогтож суугаад техникийг хийж байгаа хугацаанд одоо өмнөх бичиг бэлтгэлцээд дээрээс би ярьсан. Одоо техник бичиж байгаа хүмүүстүүд нэг алдтайгаа хаагаар сонсчоод паузлчаад юмаа биччихээд тэгээд хариугаа сонгочоод буцаага дахиад сонсоод паузлаад дахиж хийгээ явааддаг. Тэгээд ингээд хийчихээрээ яг тухайн өдрөө тэгээд энэ чинь 60 минутад 50 ажил хийж байгаа. Энэ чинь бүгд ингээд сонсож байгаа баг нэг ажлыг таны бодох хугацаа 1 минут ч хүрэхгүй. 30 секундад баг та дотны дүрийг уншаад хариултаа бичээ сонсоод ингээд явах болохоор бие организм ч өөрөө шокроод яг хэцүү болчтой. Тийм учраас та тийм тэргээд тооцоолоод одооноос эхлээд 60 минутын турш 50 тестийг ажиллаа сурч байгаа хэрэгтэй. Тэгэх юм бол тухайн үедээ одоо сандрахгүй цаг үргэлцэхгүй гэсэн байхгүй болно. Хоёр дэх юм бол техникийг сонсож байгаа сонсох хичээл маань угсаа шүү сэги байгаа. Гэхдээ одоогийн топикнууд маань болохоор та сонсож дуусаад 2-3 минут дотор шууд шаблон өгдөг байгаа. Тэгэхээр нэг ажлыг сонслоо, хийлээ, хажуу талдаа шууд шаблон дээр давхар зөв хариултаа бүглэж явах хэрэгтэй. Тэгэхгүй болохоор дараа нь бүгэлж амжихгүйгээс болоод хийцэн тэгээд шаблон бүглөөгүй та тестийн хураагаад авчдаг. Тэгээд тэрнээс болоод оноогоо алддаг тохиолдлууд хэдэд гарсан учраас та тэргээ давхар заавал бүглөөрэй гэж хэлмээр байна. За дараагийн хийх зүйл болохоор сайтыг ашиглаж сурах байгаа. Топикийн үндсэн сайт. За тэгээд топикийн үндсэн сайтыг ашиглахын давуу тал маань юу гэхээр түрүү миний хэлсэнчлэн сууд сурах. Тэгээд яг шалгалт өгж байгаа юм шиг тэр өгөөл орчны өөртөө бүрдүүлээд 60 минут завсралгүй 50 ажил хийгээ суучдаг. Эхэндээ амжихгүй тэгээд хаяал Google ингээл эхний 60 50 минут 60 минутад 30-ыг хийдэг 20-ыг хийдэг тий. Тэгээд тэрнээс хойш эхлээд явах юм бол явандаа та 60 минут 50 хийдэг болчихно. За тэгээд энэ сайт руу ороод дасгалуудаа яаж хийх талаар танилцуулъя. За тэрнээс өмнө нэг зүйл хэлье. Зорилгоо тодорхойлох өмнө ч гэсэн хэлсэн байгаа. Зорилгоо тодорхойлох яагаад зорилгоо тодорхойлох ёстой вэ гэхээр та топикийн 4 авах гэж байгаа бол техникийн 50 ажлын 1-ээс 25 дотор нэг ч алдахгүй. Яагаад тэгэхээр энэ 50 ажил маань хөнгөн дээр нэмээд 3 төрөлөглөө өгдөг болохоор амархан байдаг. Тэгээд тэрнээс хойш та өөрөө одоо жоохон бууддагсан ч юу тэгээд мэдгээгээд мэдхүүгээ харах ч юм уу тиймэрхүү. За магадгүй та руу авах гэж байгаа бол та эхний 30 ажил дээр нэг ч алдахгүй араас үлдсэн 20 ажлын ерөнхийдөө бол ажиглаж агаад ядаж 10-ын заавал хийнэ гэсэн үг. Тэгжээж нөгөө ночны чиглэлээс нь тэнцвэрж байна. За тэгээд дээр нэмээд 1-ээс 50 ажил байгаа. 1-ээс 20 хүртэл нэг л удаа уншиж өгдөг. Та нэг удаа уншилснээр алдах юм бол дахиад ажиллах болно гэсэн үг. Топик маань үндсэн сайт байгаа. За тэгээд энэ үндсэн сайт руу ороод дотлолт нь ишээ ороод стат топик гэж ороод идэн гэдэг чинь. За тэгэх юм бол энэ дээр чинь хичээлүүд сонсгоод өнөөдөр хөтөлөө шууд асуултаа бөглөөд эхэлчихье. За ингээд томруулаад харах юм бол жил болгоо 18, 17, 16, 15 гэд байгаа. За 18 оны техникийг ороод үзэхээр энэний нэг давуу тал нь юу гэдэг вэ гэхээр нөгөө юу байдаг. Шууд сонсоход шалгалт өгч юмштай 60 минутын техникийн 2 болоо явчлаа. За старт орчгоор 제60회 한국어 능력 시험 2 듣기 아래 1번부터 50번까지 듣기 문제입니다. 문제를 잘 듣고 질문에 맞는 답을 고르십시오. 다음을 듣고 이 예를 гарч ирж байгаа хооронд та сонсож өгөх юм 4-4-ийг ажигласан байна. 한번 읽겠습니다. Энэ 4-4-аас одоо ямар юу гарах нь гэдгийг ажиглаж сууж байгаа хэрэгтэй.
무엇을 도와드릴까요? 이 지갑 누가 잃어버린 것 За түрүүчийн тухай 같아요. ярьж байна те. 이 앞에 있었어요. За энийг шүү сонсоод та юуны тухай гэж би ойлгуулсан алга болсон зүйл таваараа гэд энэ газар өгчөнтийг ойлгоод мэдээд ингээд үлдсэн бол энийг хийхгүй шүү дараагийн зураг ажиглах хэрэгтэй. За хоёр дахь зургийг ажигласан байгаа. 괜찮아? 많이 아프겠다. 다리가 Эндээс сонсоход эрэгтэй хүн зүгээр эмэгтэй нь өвдсөн байна. Тэгэхээр өвдөж байгаа эрэгтэй хүний зураг хэрэггүй. Энд өвдөг хүн 내가 хэрэггүй. 도와줄 Тэгэхээр 테니까 энэ хэсгийг 천천히 일어나봐. За одоо нэг анхаарах зүйл энэ дээр яг ингээд дуусаад та ажиллах юм бол 1 2 3 4 5 гэдэг ойролцоогоор нэг 5 секунд чигчмэг болж байгаа. Энэ 3번 5 секунд юу вэ гэхээр би дараагийнхаа үгшлийг унших цагаа гэж ойлгож байна. 점심 시간을 어떻게 보내? Ямар ч гэсэн ингээд түр энэ дуугийн хацыг бас давхар яриан дунд ороод байна. За ингээд энэ дээр ч минутны явагдаж байгаа. Та энэ текстүүд ингээд хийчлээ те буудаад ингээд сонсоо бүгдийг хийчлээ те. Тэгэх юм бол төгсгөлт нь очиод үзэхээр ингээд яваад доотлол нь хариугаа харах гэж байгаа. За хариугаа харахтаа ингээд дараад үзэхээр нийт 50 ажил байна. Би 5-ыг ажилласан байна. Эхний хоёрыг би өөрөө нөгөө харж ирсэн болохоор зүг байгаа. Бусд нь бүгд ингээд алдаатай байна гэх. Ингээд гаргаад өчиг нийт хэдэн минут ажилласан бла бүх мэдээлэл энэ дээр гараад ирнэ. За тэгэхээр энэ сайтыг ашиглаад сурчих юм бол та тогтсон цагтаа зөв махийн дээр нэмээд дараа нь ингээд нохоо өнгө хариултж гадарч байгаа. Энэ тухай ихний нэвтрүүлэг дээр ирсэн. За бид энийг сонсож өгöd байгаа нь чухал зүйл маань юу вэ гэхээр түрүүн одоо ингээд сонсож байгаа үед хэлсэн шүү дээ тийм. Одоо 9-12-ийн хооронд гэхэд энэ дээдлийн нэг гарчийг уншиж өгнө шүү дээ тийм. Энэ хооронд та энэ гарчиг бас хизээ солиулдаг байхгүй. Тэгэхээр энэ гарчийг сонсох шаардлагагүй. Дээр нэмээд энэ өгөгдлийн тухай шууд эхлээд энэ өгөгдсөн өгөгдлөө харах хэрэгтэй тэг гэдэг. Юу ярьдин гэж сонсохоос илүү юу ярих юм шиг байна гэд энэ дөрвөн зүйлээ уншичаад дараа нь сонсох юм бол та хариулт амжиж болох шууд агуулга сонсож байгаа дуу болоход бүрэн боломжтой болчихно. За тэгээд энэ 9-ийг уншиж дуусчаад түрүүн би бас нэг давхар яриан сонсох давхар явуулсан биш магадгүй 1 2 гэдэг ойролцоогоор 5 секунд чивчмэг болдог хгүй. Тэр 5 секундыг хүүхдүүд болохоор сонсож дуусчаад бүглэх цаг гэж ашиглаад байдаг. Тэгэхээр амжиг болчдөг. Тэр чинь тэр 5 секунд чинь бүглэх цаг биш. Энэ доотлын дүрийг унших цаг. Та энэ дүрийг мэдж явах тохиолдолд тухайн их өгүүлбэр дуусахад шууд хариултаа бүгэлдсэн учраас тэр 5 таны бүглэх цаг биш. Энэ доотлынхаа унших цаг гэж ойлгох хэрэгтэй. За эхнийхээ тэгвэл эхнийх текст явж байгаа хооронд энэ дөрвөө мэдж байгаа юм чинь шууд сонсоод энэ нь ингээ олчлоо тий. Тэгэх юм бол шууд дараагийн энэ дүрийг унших хэрэгтэй. Тэгээд явж байхад нь сонслоо, бүгэлдөө дараагийн дөрвөө унших юм. Ийм системээр явах юм бол цаг үргэлжлэхгүй байна гэсэн асуудал байхгүй болчихно. За энэний тул амархан. За доош яваад ирэхээр эндээс эхлээд 2 удаа уншиж эхэлнэ. 30-аас гараад ирэхээр 29 гараад ингээ хойшоо 2 удаа уншиж нөгөөдөө нэг текстийг 2 удаа нэг ихийг сонсоод 2 текст хариулах болж байна. За тэгэх юм бол энэ тохиолдолд яах вэ гэхээр эхний текстэн дээрээ энийг 2 дахь текстэн дээрээ энийг ажиллана гэсэн сонсоод батлаад тэгээд 33-ын тухай 33-аас 34 үжилчээр тэр чинь нэг удаа уншиж өгнө шүү дээ. Тэр хооронд уншиж эхлэхээс өмнө энэ 32-ыг дуусаад үлдсэн 5 секунд та энийг уншиж. Тэгээд дахиад ерөнхий сонсоод энийг ажиллаад нэг дахиад жоохон байж штэ тэр хооронд ингээл энийг уншиж. Тэгээ хоёр дахь сонсож байгаа юм чинь та бүр илүү сайн сонсон штэ. Тэгээд энэ хоёрыг давхар баттгаад ажиллаа явуулчихна гэсэн. Иймэрхүү системээр ажиллах юм бол өнөөдөр бол амархан хурдан тэгээд цагаандаа гүцэхдэггүйгээр ажиллах бүрэн боломжтой. За сайтыг ингээ одоо жинхэнэсээ шалгалт өгч байгаа юм шиг ингээ хийж үзлээ штэ тий. Тэгэхээр энэ түрүү хийж авах хугацаандаас нэлээдэн зөвлөгөө өгсөн. Тэгээд энэ дээр нэмээд хэлэх зүйлээр та одоо сонсож явж байгаа хугацаандаа сонсож амжаагүй ч юм уу эсвэл ойлгоогүй зүйл ахын бол тухайн үедээ шууд орхиод явсан. дээр ягаад тэгэхээр 50 асуулт бүгд адилхан 2 оноо. Тэгэхээр дараагийн ажлыг хийгээд 2 оноогоо аваа явсан хамаагүй үр дүнтэй. Яг тухайн үедээ жоохон ойлгоо сонссон гад хоёр өгнүүдэд биччихээ дараа нь зааграх юм бол тухайн үед тэр нөгөө юугээ дахиад нэгэд ажиллаа харчих юм бол болно гэсэн. За хоёрт нь болохоор одоо сонсож явах явцад анхаар сонсох хэсэг зүйлүүд байдаг. Тэгээ тэрийг анхаараа сонсчих юм бол бас ажиллахад амархан. За түүний жишээ нэг гэх юм бол
одоо график уншиж байгаа. Тийм бол график уншиж байхад хамгийн ихний хөтөлбөр хамгийн чухал гэдэг. Яагаад тэгэхээр график бид нар ч гэсэн өөрөөр бол одоо ихтгэл тавих график уншихдаа хамгийн ихэнд гарцгаа хэлдэг юуны тухай авсан судалгаа юм бэ? Хоёрт нь хэм бол эмэгтэйгийн одоо хийх зүйл, эрэгтэйгийн хийх зүйл, эрэгтэй хүний гол санаа агуулгах юм те. Иймэрхүү асуудал гарсан бол эмэгтэй гэвэл эмэгтэй хүний яриаг арай илүү тод сонсох. Эрэгтэй гэвэл эрэгтэй хүний яриаг арай илүү тод сонсох. Ерөнхийдөө агуулга биш, эрэгтэй хүн юу гэж ярьж байна те. Тэр тал дээр фокуслах юм бол арай амар гэдэг. За жишээ нь энэ яриан дундаас эрэгтэй хүний чүншмэсэн гэдэг хэсэг байдаг. Одоо 15-аас 19 дэх хэсэг лөө те. Тэгж байдаг. За тийм бол тэр хэсэг дээр юу гэж ярьдаг вэ? Одоо анхаарах жишээ нь ихэд одоо нэг ном худалдаж авах гэж байна те. Тэгэх юм бол эхнэр нь за интернетээр худалдаад авчаа. Тэгээд хүн дэмжиж очиж авахгүй ч хэцүү. Тэгэл нэтээс харж байгаа уншиж штэ гэхэд нөхөр нь үгүй хүүхдэд уншуулах номыг өөртөө очиж үзээд хараад авсан дээр штэ. Хэдийгээр мэрэгжлийн хүмүүс санал болгосон гэсэн очиод үзэх юм бол тэр чинь манай хүүхдийн бла бла те өөр байгаа гэдэг юм ярьж байгаа бол хэдийгээр үр дүнд нь эхнэр нь одоо дийлэх гэж ярьдаг. Тэгээд дийлээд интернетээр худалдаж авахар болсон ч гэсэн энэний эрэгтэй хүний санаа агуулга бол номыг интернетээр худалдаж авах биш очиод үзэж харж авсан хүүхдийн ном сонголтын дээр илүү үр дүнтэй гэдэг эрэгтэй хүний санаа явж байна гэсэн. Тэгэхээр хин юу ярьж ин гэдгийг асуултаас шалтгаалаад фокуслж сонсох байгаа. За тэгээд энийг дуусгаад өршлүүлээд юу хийх гэдэг дээрээс эрэгтэй эмэгтэй хүний яриан дээр анхаар сонсох хэрэгтэй байгаа. Тэгээд докюментари гэж ярьдаг те нэг энэ хүний эген ямар байна, энэ хүн энэ зүйлийн тухай тэдүү ямар байна гэж ярьдаг те. Тэгэхээр тэдүү гэдэг чинь одоо энэ зүйлд хандлага штэ. Тэгэхээр өгнүүдийн сайн сонсох хэрэгтэй. Зүгээр ингээд юм ярьж яагаад кротчиман хазиман гэл нэг эсрэг хөтлөг ороод ирдэг штэ. Тэгэх юм бол тэрний өмнөх ярьсан агуулга тэр чигтээ ямар ч шал өөр зүйл болж хуурна. Тэгээд хүмүүс угаасаа нөө төгсгөл хэсэгтээ дүгнэлт хийдэг те. Тэгэхээр дүгнэлт хэсгээ сайн сонсох бол энэ эмэгтэй хүний яриаг дүгнээд байна уу, эсэргүүцээд байна уу, энэ агуулгыг дэмжээд байна уу, энэ агуулгыг эсэргүүцээд байна уу гэдэг дээр гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр тиймэрхүү зүйлсүүдийг сайн анхаарах. За үгийг бол мэдэхгүй байх юм бол хийхэд хэцүү учраас үгийг хүн болгон хувь хувьдаа өөртөө чийжлэх хэрэгтэй. За энийг иймэрхүү аргуудад тэгтэмээс бүх ерөнхийдөө бол тест болгон төр байдаг. Гэхдээ би тэдрэг бүгдийг ярих боломж байхгүй. Тэгэхээр ерөнхий нэг иймэрхүү жишээ байгаа шүү дээ хэлцээ. Тэгээ тэггийн илгээ хоёр бол нэг нь уншиж, нэг нь сонсож гэдэг дээр л ялгаа болохоос тийм онцгийн том ялгаа бол байхгүй. За тэгэхээр ингээд тэггийн дээр өхний зөвлөгөө яг иймэрхүү байна. За тэгээд миний бичсэн бичлэг энэ бяцхан зөвлөгөө маань тань таалагдсан бол лайк, шеэр хийгээрэй, бас өөр хүмүүст хүргээрэй. Мөн одоо өөртөө магадгүй танд дараагийн миний хийх унших дээр сонсомоор ч юм уу асуумаар зүйл байвал комент хэсэгт бичиж үлдээгээрэй. За тэгээд энэ бүх бичлэг CC Аслан сонирхолтой амьдрах цагийн Facebook-ийн пэйж хаяг болон YouTube дээр цацаа буяа гэж ороод топогт бэлтгэх гэд энэ нэг плейлист дотор бүгд ингээд дараалалаараа байж байгаа учраас та 5 сарын 18-ны топоос өмнө ороод уншаад үзээрэй. Тэгээд сонсоод өөртөө хэрэгтэйгээ аваад хэрэггүйг нь за гэд орхоод яваарай. Тэгээд дахиад нэг зүйлийг бичлэг болгоод төгсгөлт хэлдэг. Би топгийн багш биш. Зүгээр яг топгийн зөвлөн 3-4 жил топын 6-тай амарсан топын шалгалтыг өгөхдөө тодорхой хэмжээний өөрийнхөө гэсэн арга барилыг бий болгосон учраас энэ арга барилаасаа та бүхэнтэй хуваалцаж байгаа шүү гэдгийг дахин сануулмаар байна. Тэгээд лайк, шеэр дараарай. Тэгээд дараагийн хэсэгт маань болохоор унших буюу илгээ авах болно. Тэгээд дараа 7 хоногт уулзлаа. Баяртай.